crazy man. Монгол дахь тупакийн хамаатан байна. Надад хараад ицэн үгүй боо байна. Кими motherfucking justice хамаа. Бүтэн нэг жилийн өмнө шударгаас өгнөхөж байла. Одоо ч гэсэн үзэл бодол дээр үнэн чээр байна. Энэ жилийн хугацаанд юу болов улам дор дуу эргэл бодов. Дөрөлтөө зүлгэж алга нуруундаа сорилтөө үлдв. Коронавирус гэдэг бизнес биз такуутын халаасыг түтэлгсэн ярд эрэгдэг шууд бас самар хүчирхэж. Нүмэс ол таныг шалган байрн ойрн. Цагдаа нарын нүрэг авсан нэрийн доор дарамтлан. Гарасан шидр бүрэн ард түмний аймын түрэн. Тэр бүртэн миний дотор үзэн ядал таар дүүрэн. Энэ овшин өвчнөөр үсэг хүний тоо хитвэ. Эдэл шидр бүрэн зөвлөс босох хүмүүсийг тоолдож байна. Шарын шашин дүхэн ноцгол төгөөрөө түүмэ. Нөгөө тал вирус бид боловсрлын салбар сүүрч байна. Сүүлийн хүссэн ундаа байсан бяцхан охны аймнасыг. Энэ хүү дугаараа би эрэг баригчдаас дахин нэхий. Ардчилсан Монгол улсаас коммунист үнэртэд байгаа. Ард түмэн нүдэ айнаа хууль хүчтэй сайхан байна. Өнөөдөр тэр тэнд болсон дарангүй залаа. Маргааш шалах тогшин тиймээс бэлэн бай тусаа. Give me justice, give me motherfucking justice, motherfucking justice. Тим цэг болон фар пис, үзэн ядаг чилтэ дис. Олуулаа тим цэг, give me justice. Give me justice, give me justice, give me motherfucking justice, motherfucking justice. Тим цэг болон фар пис, үзэн ядаг чилтэ дис. Олуулаа тим цэг, give me justice. Хүнлэг юу дэлэх вэ, хүнлэг хүнлэг ас бидэн. Хүнхүндэй хайртай байж шударгаас бидэн. Хэлтэн чанда дард эрэгтэй гацаасан, эдийн засга царцаасан. Эсэр байсан бүх хүмүүсийн үзэл бодлыг нацаасан. Түмөгтөр дөнгөж төрсөн нэхийг инхрий датсан үртэй. Хүн бусаар хайцаж дахин нэг асуудалыг үлдээ. Ил байсан хэрэгнэн харин далдуур юу хийсэн бэ? Энэ бүгдийг дэлгэж байгаад новчтуудын дээр төгсөлмэй. Улаан бүсүрж байгаа цагдаа нарын дундаас. Улмар дарах улс дүрийн өлгөр хуулийн мурдаас. Уушигнийхээ гурван суцыг тасартал би дуулна. Утгахгүй чихэн ардчлалыг мандуулна. Саяхан залуучууд нэгдэж чадна гэдгээ харуулсан. Засгийн газар бидний сайн Христос гэдгийг сануулсан. Намайг юу хүлээж байгааг үнэн дээ би мэдэхгүй. Наг турууд нэг л амдэр нүгэ хийсгээ сайхгүй. Би бол дарагын чойнон бишээ би бол одоогийн парк рэп. Өнгөрсөн хойнон бишээ одоо дуурх рэп тэ. Би бол энгийн ардын хүү бас игэлж ирэн ав хүн. Охин үрийн ийм нийгэм хизээч үлдээ мэргүй. Give me justice, give me justice, give me motherfucking justice, motherfucking justice. Энэ бүгд юм хэвээр байсаар бай тиймээс үгэ хэлэн рэпэ хийнэ. Шудрагаас өг тогтох хүртэл цагаан хоолой дуугаа. Ард түмэн түргэл дуугаа. Үхэн үхлээ буудах болон тэднийг үхэн буугаа. Улмар дарах улс дүрийн өлгөр хуулийн мурдаас. Уушигнийхээ гурван суцыг